За эхэллэх үү? За 111 хүн болцсон байна. Цаашдаа ч өсөж нэмэгдэх баха. Ер нь бол цахим байдлаар сургалт явуулах нэг ийм арга хэлбэрийг бид нэр ковидын үеэс хойш нэлээд ашигласан. Тэгэхээр эмчнэр бол асуух асуултаа хажууд нь бичээд тэгээд хэрвээ яг тусгайлсан асуулт байгаа бол юуны сургалтын лекцийн дараагаар бас гараа өргөж байгаад оролцоорой. Дор бүрнээ бити мик нээж янз бүрийн шуумаар битгий хүмүүлээрэй гэж хүсэх байна. За тэгэхээр манай өнөөдрийн сургалт бол томуу тус төвчний үеийн онцлогоо эмчилгээ сэдвээр болох гэж байна. Энэ онцлогоо эмчилгээний өдөрдөмжийг 2024 онд аюулгүй мэндийн сайдын туршаалаар батлагдсан энэ өдөрдөмж байгаа. Энэ өдөрдөмжийг бол тэжээхэн ухаан төрийн бус байгууллагын мэргэжилтнүүд нэг жилийн хугацаанд бас бусад байгууллагын мэргэжилтнүүдийн тусламж дэмжлэгтэйгээр ингэж хамтарч боловсруулсан энэ өдөрдөмжийнхаа дагуу мэдлэг олох сургалтыг өнөөдөр цахим байдлаар өрхийн эмнэлгийн холбоотой хамтран зохион байгуулнаа. За ингээд өнөөдрийн сургалтын эхний лекцийг Жавханбаатар багш маань орно. Өдөрөнд өдрийн мэнд хүргье. За өнөөдрийн миний ярилцлага бол томоо төвчний олон санаагаа ухааны онцлогын эмчилгээний заавар гэдэг эрүүл мэндийн сайдын туршаалаар батлагдсан. Энэхүү зааврын бүтцийг танилцуулаад энэ дээр нэмэлтээр анхаарах юмнууд юу вэ нэрэ гэдгийг товчхон ярьж өгнө. За намайг бол Жавханбаатар гэдэг. За өнөөдрийн сургалтын хөтөлбөрийг бол та бүхэн пэйжээс бол Бижиг ухаан төрөмс байгууллагын пэйжээс бол авсан баха. За томоо төвчний эмчилгээний онцлог эмчилгээний заавар бол 511 гээд 24 онд бол батлагдсан байгаа. За энэ нь бүр 22 оноос хойш томоогийн зааврыг уламжлалтын онцлог эмчилгээний зааврыг тусад гаргах юм ажлын хэсэг санаачлага гараад бол явсан. За тэгээд ерхий ихний байдлаар томоогийн заавар болчлоо гэж үзээд мэргэжлийн талбар зөвлөлөөс батлаад ер нь бол томоогийн заавраа батлъя гэсэн төвшөнд явж байгаад дахиад нэг жил орчим бас хүлээгдсэн байна. Тэр хүлээлт нь юунаас үүссэн бэ гэхээр дахиад дотор нь бид нэр онцлогоон дээр асуух хүрэлцэх гэдгээрээ эмчилгээнд дээр яг дөрөв ерөндөөрөө илүү сайн тодруулж оруулж өгөх юм зүг байна гэж. Тэгэхээр эхний ажлын хэсгийн бүрэлдэхүүн дээр нэмэлтээр бас уламжлалтын эмчнэр маань орж ажиллаад нэлээд сайн хянаж саналаа ярилцаж өнөөдрийн заавар гараад ирсэн байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ зааврыг ашиглаад онцлоод дэмжигдсэн байхад бол та бүхэн нэлээд тийм томтой онцлог эмчлэх арга нэлээд зэгцтэй болгоод авах боломжтой гэж үзэж байна. За энэ зааврынхаа дагуу онцлогоон дээр эмчилгээнд дээр ялгаа онцлогоон дээр нь багш нар маань анхаарах зүйлүүдийг онлын хэсгүүдийг нэмэлтээр тайлбарлаж өгнө. За асуух асуулт байвал чатан дээр бичиж болно. За лекцийн төгсгөлд тодруулаад асууж болно. Магадгүй таны асуух гэж байгаа асуултыг өөр хүн асуусан байвал нэмэлт асуулт байвал асуугаад байхгүй асуулт давхцчихвэл асуухгүйгээр явчихсан ч бас болж байгаа нэ. За энэ хүү давхраар яв гэж бодож байна. За дааврын бүтэц маань бол үндсэн 4 хэсэг байгаа. За нэгдүгээр хэсэг нь бол А хэсэг гэдэг ерөнхий шаардлага гарч ирсэн. За энэ дээр бол оншийн код. За хэрэглэгчид буюу энэ зааврыг хэн хэрэглэх юм бэ гэдгийг гаргаж өгсөн байгаа. За оншийн код дээр бол яг л нөгөө халдвар талбаны англи дотроо байдаг анууханы 4 үндсийн дагуу нөгөө уламжлалын ухааны 55 тоот тушаалын дагуу яг тэр онцлог кодоор тавьж өгсөн байгаа. За тэгээд зорилго нэр томьёо тархвар зүй үндсэн ойлголт өвчний тавилан гэсэн зүйлүүдийг
багтаасан. За энэ хэсэг нь бол ерөнхий шаардлага болж явж байгаа. За Б хэсэг нь бол онцлогын эмчилгээний дистралал байгаа. За хамгийн эхлээд нөгөө эрүүл байх, өвчнгүй байх гэдэг улам сонгох ухааны үндсэн зарчмынхаа дагуу урьдчилан сэргийлэлт гэдэг эрт илрүүлэх гэдгийг оруулж өгсөн байгаа. Тэгэхээр урьдчилан сэргийлэлт дотроо дахиад анх дахь, хоёр дахь гэдгээр урьдчилан сэргийлэлтийг оруулж өгсөн байгаа. Юу болохгүй нэ? Слайд болохгүй нэ? Энд нь харагдахгүй юм бол болж ийн харагдчих. Харагдчих гүйхгүй харагдчих. Интернетийн хордоос хамаарж байгаа хаа. Би нөгөө давхар утсан дээр хянаад яваад байгаа. Надад бол зүгээр болоод байх юм. Яаж их шиг байна. За болж байна гэн. Яа тийм. Интернетийн хурдаас жаахан уучлаарай Жохлонбаатар гэж. Интернетийн хурдаас жаахан удаашралтай байгаа бол слайдыг тогтоож яриарай л гэж зөвлөх. За урьдчилан сэргийлэлтээр анх дахь, хоёр дахь оруулж өгöd эрт илрүүлэхээ орж ирсэн байгаа. За тэгээд анх дахь урьдчилан сэргийлэлт, хоёр дахь одоо энэ дотроо агуулга дотроо бол ярих зүйлийг багш нар ингээд цаашаа хэсгээрээ задлаад ярих учраас энэ дээр бол би бол зөвхөн зааврынхаа бүтцийг тайлбарлаад заавраа танилцуулаад явж байгаа гэж ойлгоорой. За гурав дахь хэсэг бол зөвөр эмнэлзүүн шинж тэмдэг. За улам сонгох ухааны онцлогооны харах хүрэлцэх асуухаар хэрхэн онцлох вэ? Энэ тасан дээрээ одоо яаж онцлох вэ гэсэн хэсгийг оруулж өгсөн байгаа. За эмчилгээний дээр бол дөрөв ерөндөг орж ирнэ. Жохоош мик нь хаагдчихлаа. За нөгөө хүмүүсийг мút хийхдээ миний давхар мút хийдэг. За В буюу 3 дахь хэсгийн дөрөвт бол үйлчлүүлэгчийг дараагийн шатлалд илгээх зарчим шалгуурыг оруулж өгсөн байгаа. За дөрөв дэх хэсэг нь бол иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох. За энэтэй холбоотой бол нөгөө байнгын сэргийлэлтийн талаар би бас хэдэн нэмэлт мэдээлэл бэлдэж өгсөн байгаа. За ингээд ер нь бол заавар маань дөрвөн хэсэг дээр онцлогын эмчилгээ дэлгэрүүлэлтийгээ. За тэгээд үйлчлүүлэгчийн нөгөө өвчний тавилантайгаа энгийн иргэдэд зориулсан эрүүл мэндийн боловсролтойгоо ингээд бүгд ороод ирж байгаа гэсэн үг. За үйлчлүүлэгчийн дараагийн шатлалд илгээх зарчим болоод за ер нь бол эрүүл мэндийн байгууллага томуу тус төвчний үед эмнэлгийн тусламж үйлчилгээ онцлогоогоо одоо шатлалынхаа түвшиндээ яаж хийх вэ гэдгийг хэлхиймэлж өгсөн байна. За тэгэхээр анхны шатлал, авдгай шатлал хоёуланд нь өрсөн сэргийлэх боломжтой гэж үзэж байна. За би одоо маусаар хоёроор заая. Өрсөн сэргийлэх дээр бол анхны шат болоод давлгай шат хоёулаа энийг бол хийх боломжтой гэж үзэж байгаа. За эмийн эмчилгээг бас анхны шатанд болон давлгай шатлалд хийн. Энэ шалгуурыг би яагаад ярьж байна вэ гэхээр өнөөдрийн багш нарын лекцийн дотор энэ шалгууртай хэсэг орхигдчихгүй гэж санаад авч байгаа учраас ингэнийг тусгаалж ярьж байгаа. За тэгээд эмийн эмчилгээг бол анхны шатанд, давлгай шатлалд бүгдээрээ бүх эрүүл мэндийн байгууллагад хийх боломжтой гэж үзэж байгаа. Эмч хүнээ үзээд одоо жороо бичиж явах хэрэгтэй. Линкээр нь ороод. Нэмэрд нь микрофон агараа. За одоо энэ дээр эмчилгээний төрлүүд арилгах эмчилгээ, заслын эмчилгээ ороод ирж байгаа. За тэгэхээр ер нь бол давлгай шатлалын эмнэлгүүд дээр өвчний бүх хүч татыг авах боломжтой. Бүх эмчилгээ онцлогоо хийх боломжтой гэж үзэж байгаа. Анхан шатны эрүүл мэндийн байгууллага болон клиникүүд яах вэ гэхээр
нөхцөлөө бүрдүүлсэн байх юм бол эмчилгээгээ бүгдийг хийж болно гэж. Заавар дээр энийг ингэж тусгаж өгсөн байгаа шүү. За тэгэд өвчний үе шат буюу эхэн дунд сүүл үед бүх шатанд байх нь лавлгаа шатлалд бол онцлогын эмчилгээ хийгдэнэ гэж үзэж байгаа. За анхны шатны эрүүл мэндийн байгууллагт бол өвчний их үед тусламж үйлчлэгээ үзүүлнэ. Дунд үе болсон өвчний сүүл үе за одоо юу гэдгийг хатгаа гэдэг юм уу уушгин дээр одоо хүндэрсэн ч юм амьсгалын дутагдлалд ордог ч юм уу хүчил төрөгч ундаг ч юм уу иймэрхүү хүндэрсэн тохиолдолд бол лавлгаа шатлал руу шилжүүлэх юм боломжтой. Ер нь өөрөөсөө нөхцөлөө бүрдүүлсэн байх юм бол өвчний бүх үе шатанд нь эмчилгээгээ хийх боломжтой гэж үзэж байгаа. За энэ дагуу бол заавар батлагдсан байгаа. За энэ сургалтыг зохион байгуулах явцдаа бол бэлтгэл ажлын хүрээнд за Монгол Улсын хаядаг Шэсрэг зорж багшаасаа бол бас зөвлөгөө эмчнэрт одоо анхааруулах зүйл юу байна гэдгийг асуусан. За багш бол 3 зүйл дээр болоод саналаа хөргүүлсэн байгаа. За нэгдүгээрт нь бол ханаад одоо энэ томооны үед бол эс боловсрсан халуун байгаа шүү. Тэр эс боловсрсан халууныхаа үе шатыг их сайн оншилж тэр үе шатандаа тохирсон эмчилгээ хийхийг анхаараарай гэсэн. За ийм зүйлийг зөвлөсөн байна. За томоо болон бусад халдварт дээр их олон хувилбар байгаад байна. Нөгөө халууны үе шатаараа за нууц үе нь урт байна, богино байна. Маш хурдан дэлгэрдэг. Эсвэл одоо шууд нуугдчихж байгаа юм олон хувилбартай байгаа. Нөгөө нэг талдаа бол одоо юу гэдгийг зөвхөн томоо гэхгүйгээр одоо ковид гэдэг юм уу, H1N1 гэдэг юм уу, одоо SARS гахан томоо, шувууны томоо гэж нэрлэдэг бүх өвчнүүд бүх хувилбар дээр л энэ эс боловсрсан халуунаа ярих хэрэгтэй шүү гэдгийг бас хэллээ. За хүндэрч байгаа тэр архаг байдалд шилжих нь бол амархан байна. Маш хурдан яаж байгаад шүү. Маш хурдан хүндрээд байгаа тохиолдол байна. Тэгэд архагчаад ерөөсөө сараар 2 сараар үргэлжилсэн тийм архаг байдал бас шилжээд байсан. Тэр энийг их сайн анхаад гүйцэд эмчлэх гэдгийг эмчнэр маань анхаарч өгөөрэй гэсэн байна. За өвчний дахилт үүсээд одоо өвчин идэгчлээ гэж тооцож байл дахиад 7 хоногийн дараа ч юм уу дахиж өвчин одоо буцаад сэдрээд байгаа нь бол эмчилгээ буруудаад байгаа, дутуудаад байгаагаас болж байгаа шүү. Одоо юу гэдгийг 3-5 хоногт юм уу 7 хоногт нэг юм уугаад халуун арилжлаа, ханиалга намчлаа гэдгээр тэр төдийг битгий хөнгөн хунгаа бодороо гэж. За тэгээд хувь хүний онцлогийг их сайн харгалзах хэрэгтэй шүү. За ингэсэн байна. Хувь хүн тохирсон эмчилгээ хийдгээрээ олон санаагаа онцлогтой байгаа шүү. За энийг их сайн хараарай гэсэн байгаа. За тэгээд том уу халдвар өвчний талаар ном гарын авлага гарсан байгаа. За тэрийг бас авч үзээрэй гэсэн. За ийм одоо зөвлөгөө өгсөн. За ингээд томоогийн даавартай холбоотой үтгчийн товч танилцуулгыг ингээд болж байгаа юм. За одоо юу ярих вэ гэхээр нэмэлтээр халдварын сэргийлт хяналт талаас анхаарах зүйлүүдийг тавчхан яриад за миний лекц одоо ингээд дуусч байгаамаа. За ер нь бол эрүүл мэндийн бүх ажилтан албаа одоо эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд бол энэ дээрх зааврыг мөрдөх, дээрээс нэмээд энэ халдварын сэргийлт хяналтыг мөрдөх нь бол гацаагүй одоо үүрэг дагаж мөрдөх ёстой гэсэн байдлаар багийн халдварын сэргийлт хяналтын багийг ихсэн ажиллуулах хэрэгтэй байна. Энгийн тусламж үйлчилгээтэй холбоотой одоо тэр халдвараа сэргийлсэн энэ үйл ажиллагааг их сайн байгууллага дээр хангаж ажиллах хэрэгтэй. Тэрийг үүс болоод эмнэлэгт ирээд дахиад шинээр халдвар авах эрсдэл үүсгэж байна тий. Эмнэлэг өөрөө халдвартай орчин байгаад байдаг. Тэгтэл нөгөө урсгал үзлэгийн цаг одоо эмчилгээнд дээр цагийн зохицуулт энэ хийж өгөөгүй энэ халдварын сэргийлт хяналт талаасаа дутуу муу ажилласнаас болоод эмнэлэг дээрээс дахиж халдвар авах эрсдэл байгаад байгаа учраас энийг анхааруулж хэлж байгаа юм. За халдвар тархах гинжин хэлхээ
гэж байж байгаа. Халдвар авах тэр гинжин хэлхийг таслах хэрэгтэй байгаад байдаг. Тэгэхээр их хуурхай дамжих зам өртөмтгий бий гэсэн энэ гурыг бол гинжин хэлхээ гэж хэлж байгаа бөгөөд тэр дамжих замыг нь бид нар бол яах нь сэргийлэх боломжтой, тэрийг таслах боломжтой байгаад байгаа. За тэгэхээр энэ гинжин хэлхээ бүрдээгүй аль нэг нь байхгүй бол халдвар төвчин яах нь дамжихгүй юм байгаад байгаа. За тэгэхээр агаар таслын халдвар дотор ялангуяа том төвчин бол туслаад дамжиж байгаа учраас нөгөө маск зүүх гадаргүйгийн цэвэрлэгээ нөгөө чихтэй цэвэрлэгээ халдваргүйжүүлэх байдлаа цэвэрлэгийн дээр маш сайн анхаарах. Тэгээд тэр нөгөө хүн хоорондын за ковид тэгээд бид нар одоо их сайн одоо халдварын сэргийлэх чаналтаа явуулж байсан шүү дээ. Тэрийг л ерөөсөө алдахгүй байх юм бол энэ удирдлагын том бол асуудалгүй тархаад байхгүй байх боломж байгаа. За хоёрдугаар асуудал нь агаар их байгаад байгаа. Ялангуяа улаан бурхан салхины цэцэгний асуудлууд хүндрээд байгаа. Тэгэхээр энэ эмнэлгүүдийн халдварын сэргийлэх чаналтын баг бол энэ халдвар тархах байдлыг таслан зогсоох, халдварын тэр гинжин хэлхийг таслан зогсоох, эмнэлэг дотроо эмнэлгийн тусламж үйлчилгээтэй халдвар авахаа сэргийлэх ийм ажлыг маш сайн зохион байгуулах хэрэгтэй болж байгаа юм. Хүнээ үзээд эмээ өгөөд байгаад байдаг. Эмч маань өөр гараа угааж гин үү? Яг маска зүүж гин, эмнэлэг дотор орж ирдэг маска зүүж гин үү? Тэр маскыг зөв хэрэглэж гин үү? гэдэг дээр маш сайн анхаарах хэрэгтэй байгаа. Тэгэхээр эмнэлгийн байгууллагууд дээр халдварын сэргийлэх чаналтын баг бол юуг анхаарах вэ гэвэл байнгын сэргийлэлт гэдгийг авч хэрэгжүүлээч. За энийг зүйлийг хэлэх гэсэн юм аа. За ингээд миний танилцуулах ажил болчлоо. За асуулт байгаа юу? Лекц болгоны дараа асуух уу? Бүр төгсгөлд нь асуултаа явах уу? Юу гэж бодож байна? За тэгвэл дараагийн болгоны төгсгөлд ер нь асуултаа асуугаад явах нь зохистой шүү эмчнэрээ. Тэгээд бас хажуугаар захимаар бичээд мессенжер хэсэгт бичээд явсан нь илүү зохистой байна. Сургалтын материалыг тэжээхүүн пэйж дээр ер нь бол тавьчихнаа. Тэгэхээр та бүхэн тэндээс авч болно. Өнөөдрийн лекц маань нээлттэй явагдаж байгаа. Хэн энд оролцох хүсэлтэй байгаа бүхэн ямар нэгэн төлбөр төлөхгүйгээр захимаар оролцож байгаа ийм онцлогтой. Гэтэл бас лекцэнд суусны дараа би кредит авмаар байна гэсэн хүмүүс байгаа. Тэр хүмүүст бол энэ тэжээхүүн юуны сургалт бол нэг кредит нь 40,000 төгрөгөөр нэлгээтэй байдаг бол энэ удаад бид Өрхийн эмнэлгийн холбоотой хамтран зохион байгуулад энэ 20,000 төгрөгөөр нэг кредит авах бололцоог олгосон байгаа шүү. За асуулт байна уу? Таны заавартай холбоотойгоор. Ерөнхийдөө багш нар яг онцлогын имчилгээ яриад ирэхэд эмчилгээний хэсэг дээр чинь нэлээд асуулт гарах байх те. За